Хөөе. Аа. Ээ, миний охин. За яасан. Хатагт юм хэд байна. Ширээгээ засчих юм уу? Аа. Та нар ч яаж ширээ засчих юм бэ энэ чинь? Ингэ ширээ засахгүй штэ. Аа? Аль нэг аяг цай хийгээд ир. Аа, болж байгаа хгүй юу? За баяр хүргэе. Үнши. Өнөөдөр ч одоо он гарах гэж байна. Тэгээд миний охины төрсөн өдөр. Аа, өөрөө хийгээд очих юм дээ. Аава. Наашра би танаас нэг юм асуух хэрэгтэй. Асуулт юм нэг асуу. Аава. Аа. Өнөөдөр манай найз залуу ирж бэр гон гэсэн. Бэр гуйхаа. Тэгээд ээж та хоёртай хамт шинэ оноо огтно гэсэн. Ээ, эн чи хөөе, бүл нэмхлээ хөөе. Яа тийм бэ эн чи? Ямар сайхан юм бэ чи? Олуула бужигналаад оноо гаргах чинь сайхан биз дээ. Аав. Хамгийн амар нь шүү дээ. Юу амар? Залууч биш л дээ. Юу? Залуучууд. Аа? Надад гурван залуу хайртай байхгүй юу? Би ч гэсэн гурван нь хайртай. Болохгүй. Нэг охин чи юу вэ? Дэмээрээ дагаа чи. Хайсан юм бэ эн чи? Яах гэдэг юм? Аа? Тоглож л шүү дээ. Тэгээд нэг хүн нэрвдүүлчихэл тоглолоо барьлаа гэдгийн зүгээр. Аава. Аа. Охин нь харин танаар сонгуулах гээд танаас зөвлөгөө авах гээд байхгүй юу? Тэгээд шууд л хэлэлтэй. За аав нь ойлгоно шүү дээ. Надаар сонгуулах гээд байгаа юм уу? Тийм ээ. За тэгэхээр миний охин заа юу. За. Одоо чинь зах зээлийн нийгэм. Хүн болгон мөнгө төгрөг хардаг болсон цаг. За. Тэгэхээр миний охин ерөөсөө шууд аль мөнгөтэй төгрөгтэй тайлах. Гурлаа мөнгөтэй. Тэгвэл яах вэ? Аль байртай сартаа тань суухгүй даа энэ чи. Гуруула байртай. Хайшин аль ажилтай төрөлтөөтэй тань суухгүй юу? Нефт томтоо тань. Гуруула захирал. Аль гоё машин ундын байгаа үст аль нэг нь аль гоё машин ундах таатай ингээд суул та. Аава, гуруула хаймартай. Аль нэг нь царайлаг байд юм байгаа үст. Царайлагтай тань. Гуруула царайлгаа. Гэнацтай одоо нэг айдын хүүхдүүд юм хайшаа би. Биш ээ, гурван өөр айлын хүүхд. А мэдгүй. Аав нь ерөөсөө мэдгүй. Наадхаа ерөөсөө миний охин байна шүү дээ. Ээжээс асуу. За, эмэгтэй хүмүүс чи ийм юм дээр сонгох шилэхтэй нямба чамба шал ондоо шүү. Чи ээжигээ бод. Залуудаа яасан? 20 хэдэн хангаасан залуучууд дотроос аавын сонгосон шүү дээ. Аа. Бас нүдтэй шүү ээж нь. За хүн амт ирэх юм байна. Аав нь явж хувцсанараа солиё. Тэг. Одоо шинэ он гарлаа. Миний охины төрсөн өдөр болж байна. Ингээд орох болохгүй аа. Ээжээ. Аа ийсэн. Аа ийсэн. За, аа юу ярив нөхө? Ээж. Өнөөдөр манай найз залуу шууд ирнэ. Чуудаа. Тий. Хичнээн чууд ирэх юм? Гурван чууд. Гурван уу? Ээжийг нь залуу байхад миний төрсөн өдрөөр өстө 20 гаруй чуудаа ирдэг байлаа да. Хөөх тийм. Тийм. Ээжээ. Тэгээд хамгийн гол нь шүү дээ. Намайг ирж бэр гон гэсэн. Миний охин бэр гох гэж байгаа юм уу? Яа, гойл харан заяа. Сайн болгох. Ээж нь өстө амьдралдаа бэр голгож үзээгүй шүү дээ. Өөрөө чемданаа барьж үзээрэй. Баларсан хүн шүү дээ. Одоо чи харин өстө жиг гуйлах шүү, ойлгосноо уу? Тэгнэ. Ханаа. Аав. Аа. Наашир. За одоо ямар харагдаж байна? Яста гоё харагдаж штэ. Өнөөдөр нэрээ авсан шинэ зургийн аппарат ямар вэ? Хүүш янз. Өнөөдөр чи шинэ он гэж Сүхбаатар хэлбэр дээр битүү хүн. Тий, би яг тийм энд байсан хүмүүс нь яасан гэж. Энэ үгээр нь даруулна гэж над дээр шав. Миний аав. Би ч зүгээр ингэ дараал, ингэ дараал, ингэ дараал. Миний анчид өстө бурцаач байгаа юм штэ. Яах юм бэ чи битүү. Ханаа. Чинийхээ гарын хоол хийдээл та тхүү. Нэрээ чи өдний хоолтол ханыхаа хоолыг та хавьд идээгүй юм биш үү? Манай аавын гарын хоолны дэргэдээр мастер тогооч хоол юу юм бэ? Юу ч биш штэ. Нэр манай аавын гарын хоолны дэргэд хятад тогооч бол тогооч биш. За мэднэ би мэднэ шүү дээ. Тийм л та. Ерөөсөө мартацгаа бууд чиг нэ мэдүү. Тэгстэй аваа. За тэгээс шүү дээ. Одоо сонголтоо хийтэй байна. Хамгийн гол мөнгөтэй төрөхтэй. Цаашдаа дэвжиж дээшлэх нь үү заяа. За тэгээ амьдрах чадвар нь хэрэг тэр болгоныг харна шүү дээ заяа. Ээж би сонголтоо хийж чаддгүй. Ээж нь сонгон заяа. Би сонгоно. За за. Хана. Нэрэ миний амийг сайхан цай чамчаарай заяа. Тэгээд тий. Аа чинийхээ цайг уугаагүй шүү дээ эн чинь. Манай аавын гарын цайны дэргэд ээжийн баавар бол юу ч биш. Би сайн хийцтэй цай чам мэдүү. За тэг миний аня. Хамгийн гол нь дансандаа хэр мөнгөтэй вэ гэдэг чухал шүү дээ. Ойлгож байна уу? За. Та ганц банкнд дансаар дансуу бас. Биш. Юу гэж ирээдүйтэй хүнийг сонгож авах юм. Ханаа? Аа. Хаалган цохиод байна өгөө. Миний хань хөрөнгөч чи хаалган онгойлгоч. Би энд нэг юм хий. За. Тэд биш үү? Хэр зэрэг амьдралаа авч явах чадвартай ч бас чухал. За. Хөөе. Сайн уу? Чамайг ямар их санаа. Хөөй хөөй. Хөөе хөөе. Тэг хүн байна хөөе. Нөхөдөө хүн болох нэ. За манай цэндэг найз уу? Тий. Оюут юм уу? Үгүй ажил хийдэг. Өөхөр хэнт хаана ажилладаг вэ? Шонхор гээд иргэний агаарын тээврт ажилладаг. Тэг тэндээ одоо юу хийх вэ? Шалахгүй. Гүйцэтгэх захирал. Гүйцэтгэх захирлаа. Одоо нэг ерөнхий захирлын дадлын үү? Тийм. Захирлаа. Яа, сууч юм бэ? Юу дэшээ суу. Дэшээ. Дэшээ суу. Дэшээ. Ой чи яа цоод байгаа юм чи? Нэг таавара бай. Яа цаамаар таавара бай гэсэн чи. Миний чи таавара байна уу? Юу юм уу? Ам цагсан уу? Цай уух уу, кофе уух уу? Ус уух уу, ундаа уух уу? За зүгээр цай ууя. За. Яа наа. За сайн уу миний хайраа. Чамайг ямар их санаваа. За. Ой нэрээ одоо манай араас аав ирж яваа. Аав. Тийм. Оо за. Аав нь юу хийх вэ? Аав нь юу хийх вэ? Үгүй юм бид тэр энэ аав ирж байгаа юм чи. Хогоо миний баар би орчин юм бид тэр чи. Та тавар гэртээ байгаа юм шиг Энд ч угаараа. Уцаач та. Валя. Яваа. Танаа хавч ирж ямар хөвчлөлтөн хүмүүс юм. За тэр явах юм. Сандраа за. Чамайг ямар их санаваа. Аав ирж. Хөөе миний хөө байж байгаа. Захирал өгт сууж ах нь ч онгоод чи мэдүү. Аав ирж. Дэшээ сайн байна. Дэшээ. Цай хөө кофе хөө. Юу ч яах вэ? Зүгээр. За суугаар та. Юу яаж ийш. Чи одоо тэр миний портретны түлхүүр үлдээчихгүй бүхэл бүтэн онгоцны компани захирал хүн одоо энэ машин дээр жинг доош орох гэж. Юу захирал биш үү? Захирал гэж штэ. Суулгач. Асуудал байхгүй шүү. Биш. Одоо хадаг хөршөө тавь штэ. Тэгнэ шууд авна штэ. Чи зөвшөөрч байна штэ. Юу гэсэн юм? Би зөвшөөрч чи зөвшөөрөхгүй юм уу? Гүү би чи зөвшөөрч байгаа чи би зөвшөөрч. Би ойлгомжтой. Биш. За ороод үгүй. За. Чи юу? Би ч би л дээ. Үгүй харин чи чи юу? Би ч би л юм л та. Чи нөгөө юунда юу гол юм уу? Аа, юунда юу яагаал. Харин чи нөгөө юундаа юу яагаал байна уу? Тэгэл юундаа юугаал тэгэлээ. За. Йоо. Энэ чиний юу? Тийм ээ тий. Харин энэ чиний юу? Тийм миний юу? Сайхан юу байна? Тийм. Хоёлаа миний өрөөнд орох уу? Яаж яриад байна? Та хоёр очиж тийш миний өрөөнд очих. Хоёр өрөөнд. Тийм. Би чамд өрөөгөө үзье. Йоо. За ингээд Зээ хаймар ундаг нь манад байдгийн байна. Хажууд нь суудаг нь танаад байдгийн байна. Ууж иддэг нь манад байдгийн байна. Угааж асдаг нь танаад байдгийн байна. Урж тас юу Бачаа. Яасан бэ? Чи надад битгий уурлаарай заяа. Би одоо чамд юм хэлэхгүй болчихтой болохгүй. Гоё чи сууж авчихсан. Аа хийхдээ. Баяа. Тэндээ чиний охин биш байсан юм байна. Одоо гинт татсан чинь. Юу? Сэндээ юу? Тий. Миний чи тэгээ би тэр усны дурлал шиг адилхан аавгүй. Харин одоо хасан чи шал өөр байсан юм байна. Гоё. Би чи хаан гэж заяа. Чи өдөр хамтдаа 40 мянгад тойлоод сууг байсан шүү дээ. Аа тий. Тэгээд тэр үед Викторийн дундаас гарсан хүүхдийн цэндээ юм шиг байна. Юу гинэ? Баяа. Чи надад хондог юм шүү дээ. Цэндээ. Яа чи хараад ир. Одоо энийг хэлэхгүй л ёстой болохгүй мэн. Нэш бүхэл мэд нэш сууч. За. Хаг яасан? Гоцсон. Баяа. Ингэж сууж хахад гоо зураг авчихдаг хөө. Гоё чи надад зураг авчихсан. Нэрээ тийштэй. За гүн чи зураг авъя. Бүү яриад байгаа маяг. Би яг чи сууж болохгүй мэн заяа. Сууж болохгүй маань болохгүй маань. Тийм. Яагаад вэ? Гоо зураг авах дээр. Би мэдсэн. Баяа зураг авъя хордлоорой миний ханаа. За. Хой. Чи энэ Гоё. тийш суучих гоё. Би аав чиний талаас хоёр хүүхдийн талаас суучих нэг дөө. Эсвэл ийм сайхан үнэтэй би сууж штэ. Бурхан байлаа гэдгийг. Яагаад гомыг авчихсан гэрэл харагдчихэв да. Ханаа энэ зурганд ямар нэр хөө? Одоо орсон гэрэлгэн нэрлэчээ заяа. Яа гүн ямар хөөрхөн нэр юм. Тэр шараа энийг нэ. За. Энэ хатаа. Аа гэрэл харагдчихэв. Аа юу болоод байгаа юм бэ? Үгүй энэ чиний дүү чи юм шиг байна. Ямар ч байсан сууж болохгүй. Алив явъя. Хөөе. Энд сууж байгаа. Юу явах? Өнөөдөр охины чинь төрсөөд. Удахгүй он гарах гэж байна. Тийм штэ. Та нар ч одоо газар дээр ганц охиныхоо төрсөн өдрийг мэдгүй яацсан хүмүүс вэ? Ийшээ ерөөсөө манай өрөөд. Миний зургийг цоглуулахыг үз. Байгалийн зураг би ч Ийм гоё дэлгэрсэн үс миний хан чи. Алаа миний төрч гэсэн үз. Маш. Чи Аваа. Юу болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Тийм хин чинь балаа юм болоод тагт чинь. Энэ хүн чиний аав байхгүй юу? Энэ хүн үү? Тийм. Байлаа миний аав биш юм уу? Биш байсан юм шиг байна. Аа? Халах. Энэ одоо дахиад нөгөөдөг чинь үү? Тийм. За тэгвэл шүү дээ одоо энийг сонгоё заяа. За. Гэтэ бид тэр нүрнэж гингэд гарч ирнэ за. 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 Юу вэ? Хаалгыг дахиад нэг хүн цохиод байна амгалгаарай. Энэ хүн зураг за. Чи Харин аавыг дагуулаад би хэлсэн шүү дээ. Тийм үү? Оо аа. Чи ч одоо 12 давхар гэсэн биз дээ. Тийм шүү дээ. Бисээ би 12 давхар доорлоо дээдлээ. Тэгсэн чи баахан хүмүүс сууж. Гэхдээ тэр юм охин ингээ хараад ирсэн чинь хүүхд охин баг дээр энэ хадгаа гаргаад ирсэн чинь энэ талигаа чи ажил явдал дээр орчин байж шүү дээ. Чамаас сууж явах 11 давхар гэсэн юм шиг. Оо сайн байна уу? Сайн байна. Оо сайн байна. За сайн байна. Аа, танилт миний найз залуу. Би найз залуу байсан аав. Танилцъя. Батэлцээ. Би нахна. Байлаа. Хаана байлаа гэж. Үгүй би байлаа. Таач байж л юм л дээ. Биш ээ. Намайг байлаа. Байлгаад байгаа юм. Үгүй нэр байлаа. Аа, нэр чинь байсан. Тэгээд байхгүй болсон. Биш ээ. Ямар учиртай? Та нар буруу ойлгоод байна. Юу, манай аав байсан. Өө, сайлвал талигаж болчих. Үгүй, байгаа л та. Юу, манай аавын нэр байсан. Аа, нэр нь тэгээ байхгүй болсон юм уу? Биш ээ. Юу, байсан ки байлаа гэд. Аа, одоо ойлголоо. Овг нэрийг хэлээд байгаа юм биш үү? Тий, овг нэр, овг нэр. Сонин нэртэй юм байна. За. Манай гэр бүлийн. Ямар гоё сонин сайхан хувцастай юм бэ? Миний хөөе таньж. Чи ямар үндэсний сайн байцгаана уу? Сайн байна уу? Би хар алт компани эрхэлдэг. Доронтын тамсаг, Арабын Эмират, Дубай, Оросын Красноярскд олборлолт хийдэг нефтийн компани дэд захирал нэмд орж байна. Аа, би эхний аав нь хар алт компани ерөнхий захирал группийн ерөнхийлөгч Батэнцэг гэдэг юм. За энэ сайхан охинтой ингээд миний хүү танилцаад тэгээд би одоо ийм Монголд олон жил амьдраагүй маа гадаадд олон жил амьдарсан учраас бас нэг яс тэгээ бас мартсан юм шиг байна. Тэгээд буг намнаа чинь манад байна, булга зүгээ чинь танад байна. Тэгээд төлөө за тэгээд одоо энэ сайхан айлын эзэгтэй би бас нэг сайхан одоо байгаас нэг бэлэг авчирсан энийг нэг надад юу? Хайрцгийн нэгт нүдэ жоохон болгоомжтой. Гэрэлт нь нүд чинь яаж магадгүй хөвдөж магадгүй. Цагаан. Баярлалаа. Би марчиж би одоо тантай ерөөсөө танилцаагүй шүү дээ. За танилцаа. Батэлцээ. Үлчих үү? Батүлцээ юу? Чи Үлцээ юу? Батүлцээ биш үсттэй чаарэ. Мөн бай. Чи юу нүдэндээ лий чи юм уу? Тий. Чи хамраа өндөрлөлтсөн биш үү? Окей, энэ чинь ерөөсөө байгаа юм шүү дээ. Үгүй. Чи үлцээ хүн биш үү? Үгүй шүү дээ би. Үгүй чи яасан өндөр болов вэ? Үгүй чи чөмөг суулгасан юм уу? Аа. Чи Валя! Валя! Чи хараад байна хатгаа аваад. Юу вэ? Үгүй одоо хатгаа аваад ирээ. Валя би чи хатгаа аваад. Маш юм яах. Яа. Уучлаарай, энийг авч болохгүй мэн. Яаж? Чи одоо би та нарын нүдэндээ бүх юм хэлэхгүй. Би чи уучлаарай заяа. Ёстой уучлаарай. Энэ нөгөө битээ Батци. Чи тэр хамтдаа толгойд иццуг нэг хэсэг амьдэрсэн шүү дээ. Тэ? Тэр чи тэр надаас гарсан үг чинь энэ цэнд аюу шахахгүй юу? Валя. Тий намайг ёстой уучлаарай за. Чи юу юм? Тий. Тэр мэдээ чи гарсан нүдэ битээ хатаа энэ чиний дүү чинь ахгүй юу? Маш нэг. Тэгвэл чи та хоёр чи ерөөсөө ингэж болохгүй юм. Чи миний охин биш. Тэгвэл чи ихчтэйгээ үерхэд байгаа юм байна. Болохгүй. Чи ингэж болохгүй. Та миний аав Энэ чи одоо юу болоод байгаа юм бэ? Валя, би зүгээр ахаар хийдэг байгаа зураг авъя л та. Нөгөө зураг аппаратаа асраад. Оо, нэр зураг авах мартсан байх шүү дээ энэ чи. Энэ танаа Энэ миний нөхөр. Ёстой сайн хүнтэй сонсож Тэгэхээр ийм тийм болохгүй юу одоо? Зүгээр танилц ахтай хоёр. Үгүй эртний танилцсан л дээ. Валя. За, насаараа бүгдээ. Танаа нөхөр чи ямар сайн юм бэ? Хон байлаа гэдэг. Одоо ийм тийм. Валя. Энэ зурганд ямар нэр хөөгөө? Төрлөө гэж нэрлэчихээ заяа. Яста хөөрхөн нэр. Төрлөө нэр тийм. Жинхэнэ ир хүн байна да чи Валя. Яа харахгүй явсан л гэж. Тэ байсан хүн байна да. Баярлалаа. Баярлалаа. За яста гоё. Хараа Ийм хүнтэй сонсож. Оо, янз бүр. Энэ чи. За тийш их сайхан зураг болсон байна. За би өстө охинтойгоо танилцлаа бол. Юу. Хөөе. Би та юу явах вэ гэж. Одоо явахгүй бол одоо би чи одоо энд одоо илүү. Юу илүү гэж одоо энэ таны охины чинь өнөөдөр төрсөн өдөр. Одоо онгорох чинь. Миний охины төрсөн өдөр өнөөдөр. Та нар чи мэддгүй юм. Аа, тэгвэл дахиад би чам бэлэг өгнө. Энэ бас Дубайгаас авчирсан энэ бэлгийг чамд өгье. Баярлалаа. Аав нэгч байгаа юм шиг. За. Биш. Юу явах вэ? Та ийшээ манай өрөөнд ор. А? Миний зургийн цогцолгыг үз. Тэгдэг юм илүү. Тэг. Миний зургийн цогцолгоч янз юм штэ. Би чи уран сайхны зурагч юм байхгүй. Би ч зурлаа. Баярлалаа. Наашаа. Хүүхдүүд. Хүүхдүүд. Ёш. Энэ штэ чиний чихээ хавцаа юм. Тэр нь биш юм уу? Гоё байгаас хар алтны автай. Тэрүүгээр яхан бэ энийг аваа за болгочих заяа. Ээж, надад ер нь суухгүй болтох нь. Одоо дахиад нэг юм штэ. Одоо тэр бас шууд сонголт нь болсон юм. Ээж нь авч ээжтэй өчөв. Тэг та. Тэгээд би хинтээ суух. Би ч юм уу гоё хар алтны автай л болж байгаа үстэй. Одоо дахиад нэг залуу ирнэ үстэй. Тэр нь тэрийг л тэг сонгочихгүй юу? Тэр чинь чиний сонголтоо. За. Энхний зүрхийг минь булаачдсан. Эрвэхэ минь чи сайн байна уу? Сайн. Ич. Тий. Хан хорвоогийн хатан тэнгэр хатан ээж минь та сайн байна уу? Яна хатан ээж минь ахтай яхад сайн юм. Сайн байна. Алт алмаазан дээгүүр гიშгэж явдаг Арабын шаагуудаас ч илүү баян Зара компани эзэн Долбоо даад маань орж ирж байна. Алт алмаазан дээр гიშгэж явдаг гэсэн юм. Аа сайн байна. Үши. Үши. Яна. Боо. Үлзий чи хайшаа алгуулчих. Чи өөрөө чи хайшаа алгуулчих юм бэ? Будагт унцаж чулуу шиг хайшаа алгуулчих. Чи нэг элсэн тайцсан будаа шиг бас хайшаа алгуулчих юм бэ? Яна өвсөн дунд унцаа ямар зүү биш хайшаа алгуулчих. Үгүй чи ямар хөвсгөл далаа тайцсан сүх шиг хайшаа алгуулчих юм бэ? Сайн уу? Сайн уу? Ой. Оо, пэкэтос маань. Энд бас нэг хүн байж шүү аа. Танилцалбай миний нөхөр штэ. Өө тийм үү? Тийм. Өө ийм хүнтэй суусан. За тийм таньдаг хүн байна. Тийм ийм хүнтэй суусан. Өө. А одоо би чай авдаг заа. Аа за. Аа хоёул танилцлаа. Миний нэр Золбот. Байла. Аав энэ дүү. Гэртээ. Харин та гэртээ байж шүү дээ тий. Миний нэр байла. Аа байла. Тэр нэрээ жоохон монголчууд дуудаад байгаа юм байна шүү дээ. Таны нэр чинь Баян юм биш үү? Баян. А Вайлия юм уу? Та өөрийнхоороо болоо, өөрийнхоороо болоо. Вайлия. Баялаа багч яг үү тийм ээ миний. Вовко гэдэг шиг Вайлия гэнэ. Ваня шүү та. Нэр чинь Ваня. За. Ууч. За тэгэхээр банкагва банкагва гэж юу гэж вовко. Ваня гэж. Ваня гоё гэж. Ваня гоё. За ингээд өдрийн сайныг өнжин хүлээ, сарын сайныг саатан хүлээж. Энэ өдрийг энэгүй сайн өдөр хэмээн гүзэж танаа охиныг гуйж явна нэ. За. Бач яасан бэ бас? Болохгүй шүү. Ястаа болохгүй нэг хураач. Та би одоо яг үнэ хэлэхгүй болохгүй мэ. Валя энэ хаа нөгөө зэндээ чихээ аав юм. За одоо болоо. Нэ. Одоо болно. Юу? Тийм ээ чи өдөр хамтдаа толгойтой нэг хэсэг амьдарч ирсэн шүү дээ. Тэгээ би тэр надаас гарсан хүч эцэндээ авшихгүй юу? Ойлгосноо. Тэр болохгүй за энэ чиний төрсөн аа чи бол энийг нь явах нь мэдээ. Валя. Чи тэгээд одоо миний охин иргүү. Аав. Юу? Би тэгээ яах юм? Юу яах гэж баларсан балан болчиход байгаа чинь наа чи. Оо ямар балаа юм бэ та? Чи одоо тэнэг юм уу? Аавынхаа алдаан дээр дөрөөлөхгүй тэнэглээд байгаа чинь. Энэ та хоёр нэг эцгийн хүүхдүүд. Чиний дүү чинь. Дүү. Тэгээ чи. Оо ямар чи юундаа сэтгэлээр унаад байгаа юм? Тэгэхээр хоолой чинь гүйгээд өгдөг өчтөсөн топ модулуудаас нэг нь авах чи. Та чи өөрөө булаадлаад байдаг шүү дээ. Дуу. Арайч. Одоо болоо мэдв. Чи ямар чи хинжээ хязгаар гэж байдаг. За одоо болчихлоо шүү дээ. Юу гэсэн үг вэ? 3 хүн байхтай байх тийм. Ядаж 2 байж болдгоо юм уу чи? Харин ч за шүн сүртэй би харин ч зөөхөн байна заяа. Манай ангийн алимаа заяа бүр нөхөөс 9 юм нууцсан байгаа юм чи. Тэгэхээр заавалчгүй бид нэр тэгж хүн дуурайж амьдрах ёстой мó юм. Тэгээ уучлаа ч тийм. Үгүй. Болоо. Ер нь чи ихэд намайг ямар айлын ямар хүүхэд байхад юу гэж хэлж авд суулаа. Би чамайг ядуу айлын тавчих хүүхд ах чинь өөдөн татаал авсан шүү дээ. За. Одоо би бэлтгэхгүй заяа. Би явлаа ерөөсөө. Чадахгүй уучлахгүй мүү? Үгүй ээ, уучлахгүй би явна. За тэгвэл чи шиг тэгээ шийдсэн бол зургийнхаа аппаратыг орхио явах юм уу? Аппаратаа юу? Байж ах юм. Тийм үү? Байж ах юм бол тэгвэл хоёулаа одоо зураг авъя. Уучлаарай одоо ингээ бид нар явъя та. Очи. Байж байгаа. Уучлаарай. За бид нар очиж болчихлоо. Тэгэхээр баяа зураг авъя л та. Тийм юу? Уучлаарай Валя. Би тэр урдны танилуд байсан юм аа. Тийм ээ, тий ойлгож байгаа. Яна би одоо орж ирж айл гэр өмөлээд яв. Чи тухайд гэр дахиад зураг авах. Валя, энэ зурганд ямар нэр өгөх вэ? Ойморч уулзсан гэр бүлгээ нэрлэчихье. Баяа та сэтгэлээ барил дээ. Оо за хангааж байгаа даваа хийчих. За яа. За. Ингэсээ би тэр хөдгий да. Иш. Та чи. Би хөх юм одоо өөрөөсөө бараг тал ундлаа ялаах гэж байгаа адуу шиг бүр. За баярлалаа. Ээжээ. Одоо юу яриад байна? Харин та одоо хаанаас гарч ирээд одоо юу болов? Хаанаас та харин газрын хаанаас гарч ирж байна? Миний гэдэг шиг одоо энэ охин чинь миний охин заа. Зүгээр хэлсэн над хэлсэн мэдв. Би толгойд байхдаа орсон өдөө та юу хийж үсэн эцэг нь байгаа. Чи өөр юу хийсэн юм? Би чамаас өмнө уулзч явж юм. Чи зүс царийг наасан. Хаасан. Ямар ч байсан ийм царай биш те. Ийм царай байсан охин заа. Би хин мэдээ. Одоо ээжээс асуу. Асуу. Асууч. Та нар одоо баял та. Яг түрүүнээс хойш чимээгүй сонсоодсэн чи энэ чинь миний охин. Чи бит охин юм бэ? Чамд яваасаа байхгүй. Очи асуу. Тэр юм ямар хаашаа юм чи. Юу? Чи цаашаа вэ? Чамаас байхгүй. Чулан болгоод юм чи явах вэ? Асууя л та. Миний охин байх чи. За энэ хоёр төлөөд өг. Энэ охин хэний охин бэ? А? Миний охин юм байгаа үстэй. Хэл. Хэлээч. Аа. Оо, сонсоод хоёргүй. Чи юу яаж байна? Чи дөнгөсөө миний охин гэж хэлээ үсттэй. Аа. Үгүй чи түрүү намайг орж ирэхэд миний охин гэж хэлээдсэн юм. Аа. Юу аа хон яагаад байгаа юм бэ? Чи Чи амаараа яриач битгий хамраараа. Аа, нэр тийштэй. Яа би ингэ санддаг байхгүй нөө бид нар хонголдон гэдэг гоё кино гардаг байсан шүү дээ. Тэрийг үзээд дараа нь яг хүүхэдтэй болсон санагддаг байхгүй. Тэр чи одоо анх кино чадрын нээлтэнд чи тэр үзчихсэн шүү дээ хонголдон. Одоо ойлгомжтой. Байж. Би тэр 3 үзсэн байвал яг хонголдоныг. Тэр хам хэд үзсэн. Хоёрдсон үзэн өстэй. Хүш. За одоо яг саналаа нэг юм хуйлцсан бууз идээд нэг залхуугийн бууз уур гараа төлөө. Тэр чи одоо адууны махаар хийжсэн шүү дээ. Би хийж өгч ирсэн шүү дээ. Одоо санаж байгаа. Өөй. Гуриланд ороод хийдیں۔ За яа. Би зааж өгсөн. Үгүй би бүр махын хэрчиж байгаа үстэй. Миний охин. Хүүш тэнтэй ээж охин. Чи нэрээ мэдчихэж байгаа шүү дээ. Хин чиний аав байна? Хэлтэй. Чи Миний охин мэдчихэж чи хэлээ. Ээж нөгөө нэг 3 аавын дунд бодлоод болдгүй. Би мэдгүй штэ ээжээ. Би чи эзэн дотроо байсан үстэй. Чи жирэмсэн байсан чи яаж мэдэх юм бэ? Үгүй нэлэх хүүхдийг. Миний охин та нар хоёр хар заа юу. Энэ нүдийн хар, хамрын хар, уруулын хар, эрүүгийн хар харъя би дүр төрхөөрөө байгаа үстэй чи. Нэрээ. Тэс өөрөө та. Оо, наад хохины өндөр намайг яа харахгүй аав намайг дуурайсан байна. За ойлгомжтой. За миний тарган турган яг намайг дуурайсан байгаа шүү дээ. Турга гэж би чи охин юм дарамтаад байна. Чи зүгээр миний охин заа юу. Хаамаагүй юм шүү дээ. Хаав та сууч. За одоо охиноос асууя. За миний охин. Хэл. Аав нь хэн бэ? Аав нь хэн? Шууд хэл. Юу вэ? Сая таашаа асаа. Аа. Миний охин. Аавсаа хэдийд сонсохгүй за. За. За цаашаа асууя. Сайн байцгаана уу? Сайн. Энэ үлдэх хүүгийнх мөн үү? Муу байна. Үлчээ юу? Али хөөе суугач. Өнөөдөр чи яаж сайн өдөр вэ? Али хөөе. Чи намайг таньж байгаа үстэй. Таних гал юм л да. Хүүши. Хөөе. Хөөе. Тандгүй. Хүүши. Чив төр нэг төрөхөд хоёр зэрэгэлдэх орон дээр хамт төрсөн байхгүй юу? Аа. Валя. Яах гэж төрлөө? Би энэ чи ханаа охлоо төрүүлд юм байгаа юм чи. Аа. Өнөө таньж энэ хүмүүстэй танилцах. Энэ манай нөхөрнүүд. Шүү биш. Чи манай нөхөрнүүд гинүү. За дарамстай зүгээр. За энэ бол миний X1. X2, X3. Тэр бол миний оригинал Валя. Хүүшээ. Валя. Мөн үү байлаа? Хүүшээ. Та чи би таньдаг юм уу? Тийм ээ. Бид хоёр ч бүр хар багын найзууд байсан байхгүй юу? Тийм үү? Хүүш. За манай баг. Би чамайг таниад байгаа биш үү? Чи юунд санаад байгаа? Зүгээр ярил та. Би 3, чи 1, 3 1 зүгээр шүү дээ. Божаа. Заяа. Би Валя гэдэг шүү дээ чамайг. Яагаад вэ? Аа, чи нөгөө бэрхвэртэний заяа мөн үү? Чи үүшээ сайн уу? За ажил амьдрал сайн уу? Сайн. Найз настай ингэж амьдрал байлаа. Үлцээ чи байлаад асуусан юм уу? Тий. Аа за чи бид тэр нэг ярих юм байна. За энэ яах вэ? Чи бид хоёрын хүүхдүүд хоорондоо солигдсон байна. Юу нэ? Тий. Чиний өсгсөн хүүхэд миний хүүхэд юм байна. За. Одоо миний өсгсөн хүүхэд чиний хүүхэд юм байна. Юу нэ? За юу болоод байгаа юм бэ? Харин чи би одоо би хиний охиныг өсгсөн хүн болж таарж байна. Харин тий. Тэгээд миний аав хин? Миний охин чиний аав байлаа. Юу вэ? Юу? Миний охин. Аа. Би ч одоо ямар азтай юм бэ? Хоёр охинтой болчихсон шүү дээ. Гэхдээ бидний охинууд хаана байгаа юм бэ? Миний охин хаа байна вэ? Саний юм бэ? Би наа чи нөхөрчгөө охинчгөө олчиход чи та намаас юу нэхэд байгаа юм бэ? Түр хүлээж. Би яг одоо үлцгийн хүүгийн охиныг аваад ирье. За миний охин за их вэ. Энэ одоо энэ орж ирж байгаа охин миний охин байна. Би ороод байна. Харж байгаа чи. Тий, та нар болтоо. Үлцэг өө чи яахахгүй миний охин байна. Харнаа за яах. Охиноо хүлээж аваа. Үлцэг. Харъя. Ээч чи би чойрын ботоо. Энэ нэр чамтай төстэй юм биш үү? Адилхан байна. Аа тийм. Миний охин лав биш юм байна. За миний охин лав биш. Танай охин юм шиг нөх. Та нар битгий маргалдаад ээ. Миний охин чихнийхээ арталт том мэнгтэй. Төрсөн эцэг нь ч бас чихнийхээ арталт мэнгтэй байж магадгүй. Тийм үү? Тий. Али ээж нэг хараадах юм да. Хүү ширийг хараа. Энэ хараа. Яа. За. Хэй тийм байхгүй. За чи хар зүгээр өөр үзвэл байж. Байна уу? Байхгүй уу? За энэ ч хэн чаддаг бол. Байхгүй. Угаасаа цаан чи нэг чих хүлдээд байна. Байхгүй гэж би чамд үзүүлсэн. Нөгөө зүүн гард байхгүй гэж. Аль. Яа байж. Аава. Уулзтаа. За сайн байна уу? Ой сайн байна уу надаа. Хөөшгүй чи одоо тэгээ охинтойгоо одоо уулзчлаа одоо тэгээд. Чи та баярлахгүй байгаа маа? Харин Төрсөн охин чинь биш. Баярлж байх юм би. Яаж баярлах? Баяр гоё юм шүү чараа. 2012 оны 12 дугаар сарын 31-ний он цаг эцэн өчтөр охинтойгоо уулзлаа шээ. Зөв. Тэгээд л өнөөдөр өөртөө хүн жаргалтай гэж ярьдаг юм аа. Хоёр охинтой төрсөн өдрийн мэнд төргийа. Тэгээд бас тийм нэ шүү дээ. Шинэ жилийн мэнд хүргэе. Хүүшээ буудлаа гаргав. Бүгдээ нэг сан зураг даруул. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Хүүхдүүд хажуу. Баярлалаа. Хөө. Гажа. Аа. Энэ зүрийг юу хийх вэ? Аг чаргадын шинэ жил гэж мэдээ. За бүгдээрээ баянагаарай. За. Шинэ оны Мэнд.